Бүх зүйл харьцангуй гэдэг ёстой үнэн үг шүү. За, жишээлэхэд манай эхнэр надад байгаа гэдгийг мэдэхгүй байгаа 100 доллар нь надад байгаа гэдгийг мэдэж байгаа 1000 ногооноос хавьгүй илүү үнэтэй байдаг юм. Логик сэтгэлгээний шалгалт авч байна гинэ. Багш. За, онгоцонд 500 тоосго тээвэрлж явсан байна. Нэг тоосго нь унасан бол хэдэн тоосго үлдсэн бэ? Ястай амархан, 499. За, зөв. Дараагийн асуулт. Зааныг хөрөгчөд хэрхэн гурван алхмаар хийх вэ? Нэгдүгээрт хөрөгч онгойлгоно, хоёрт зааныг хийнэ, гуравт хөрөгчөө хаана. За, хөрөгчөнд бугыг дөрвөн алхмаар яаж хийх вэ? Хөргөгчийг онгойлгоно, зааныг гаргана, бугыг хийнэ. Дөрөвдүгээрт хөргөгчөө хаана багшаа. За, сайн байна. Араатны хаан Арслангийн төрсөн өдөр болж байлаа. Бүх ан амьтад баяр хүргэхээр ирсэн боловч нэг л амьтан ирсэнгүй. Яагаад тэр юм бэ? <laughs> Амархан штэ багшаа. Яагаад гэвэл буга хөргөгчинд байгаа. Маш гайхалтай. За, цааш нь үргэлжлүүлье. Нэгэн эмгэн матраар дүүрэн намгаар гарч чадах уу? Мэдээж хэрэг багшаа. Бүх матрууд Арслангийн төрсөн өдрийг тэмдэглэхээр явсан. За, сайн байна. Сүүлчийн асуулт. Эмгэн намгаар гарч чадсан ч үхсэн байна. Эмгэнд юу тохиолдсон? Багшаа, магадгүй эвсэн болов уу? Буруу. Толгой дээр нь тоосго унсан. Тэр тоосго онгоцноос унсан байна. За, дахин шалгалт өг. Гар. Хөдөөнөөс ирсэн өвгөн театрт юм үзээд ирлээ. За, яасаа таалагдав. Таалагдлаа, таалагдлаа. Төгсгөл нь их гоё юм аа. Хүн болгонд пальто тарааж өгдөг юм байна. Гэхдээ би бүр зааж байгаад гурвыг аваад ирлээ шүү дээ.